Технологийн тусгай хөтөлбөр эхэлж байна. Өнгөрч буй 2016 он болон ирэх 2017 оны технологийн салбарт гарсан болоод гарах онцлог мэдээ үйл явдлыг дараагийн хагас цагийн турш хөрөх болно. Хуучин хөргөх туршилт явуулж байна. Бид сэтгэлийнхээ гүнээс хидэг зүйлийнхээ мөн чанарт сэтгэдэг. Энэ маань цаашлаад урт хугацаанд нийгэмд маш том өөрчлөлтийг авчирч чадна гэж боддог. Хайч, чулуу, даву. Энэ нэг талаасаа маш нарийн, хэтэрхий төвөгтэй сонсогдож байж магадгүй. Би бол харилцаанд орох чадвартай ухаалаг робот. Хүмүүс гар нийлсэн цагт маш гайхалтай зүйлс гараас гарна. Өнгөрсөн рүүгээ буцах цаг бидний өмнө ирлээ. Үүнийг л машин жолоодох гэж хэлэн дээ. Ажилтны дөрөвдөг хувьсгал сэдвэр ихэссэн технологийн салбарын зах зээл энэ онд томоохон тоглогчдын нэгдэн нийлэх худалдан авах ажиллагаа өрнөсөн жил байлаа. Мөн хэрэглэгчид зориулсан төхөөрөмж үйлдвэрлэдэг компаниудын өрсөлдөөн эргээд тэднийг баггүй алдагдлаар оруулсан үйл явдал мөн онцлог үйл явдлын нэг нь байсан юм. Nintendo болон Niantic компаниудын Pokemon Go app гарсанаас хойш 19 хоногийн дотор энэ app-ийг 50 сая хэрэглэгч татаж түүхэн дээд амжилтыг тогтоосон. Зарим улс орнд эмх замбараагүй байдал үүсэж байсан бол Норвегийн ерөнхий сайд Pokemon барихын тулд бие хамгаалагчтайгаа 10 км хүртэл алхсан зэрэг нийгмийн нэгэн үзэгдэл болтлоо хэлсэн юм. 2017 оны эхний 7 хоног технологийн салбарын тоног төхөөрөмжийн хамгийн том үзэгсэлэн CES 2017 болон салбарын төгсгөл ирэх хонд хүлээгдэж буй технологийн салбарын онцлог үйл явдал бүтээгдэхүүн үйлчилгээний мэдээллийг хүлээн авч үзээрэй. Энэ оны эхэнд Давос 2016 дэлхийн эдийн засгийн чуулганы гол сэдэв нь аж үйлдвэрлэлийн дөрөвдөг хувьсгал буюу үндсэндээ технологид суурилж эхэлсэн. 2016 он технологийн салбарт ямар жил байсныг бид энэ удаагийн технологийн тусгай хөтөлбөрөөр тоомлон хүргэж байна. Жил бүрийн 1-р сард болдог CES 2016 болон Давос 2016-аас эхлээд компаниуд интернетэд холбогдсон төхөөрөмж, юмсийн интернет буюу IoT-д энэ жил анхаарлаа хандуулж байна. Virtual reality буюу VR, мөн баяжуусан дүрслэл буюу AR технологийн санаа зах зээл танилцуулагдаж зарим төхөөрөмжүүд үнтэйч гэсэн худалдаа гарч ирсэн. Гэхдээ хувь хэрэглэгчид зориулсан төхөөрөмж үйлдвэрлэдэг компаниудын сүүлийн жилүүдэд жанжин шугамаа болгож байсан төлөвлөгөө энэ жил тэдний дайсан боллоо. Зах зээл дээр өнгөрөн тархсан төхөөрөмжүүдийг хийхэд дизайн болон функционал байдлын тэнцвэр алдагдсан гэж мэргэжилтнүүд үзэж байгаа юм. Стив Джобсоос хойш бүх төхөөрөмжийг энгийн жижигхэн ашиглахад хялбар болохыг хичээж байсан нь тэр бүр аюулгүй эсвэл үр дүнтэй биш гэдгийг Samsung-ийн Galaxy Note 7 болон Apple-ийн 12 инчийн MacBook-ээр энэ жил илэрсэн юм. Note 7-д маш нэмгэн бид маш том цэник хураагуурыг багтаах гэж хичээсний улмаас цэник хураагуур нь хэт халж зарим тохиолдолд шатсан. Харин MacBook хамгийн нэмгэн зөөрөн компьютерийг хийхийн тулд ердөө 2 оролттой болсон нь компьютерийг шинжлэхээр дор хаяж 2 жил хүлээсэн хүмүүсийн сэтгэлд хүрсэнгүй. Зарим талаас хүмүүс iPhone 7 утасч функционал чанараа алдсан мэт санагдаж байгаагаа илэрхийлж байна. За нөгөө талаас Google, Facebook зэрэг компаниуд AI буюу хиймэл оюунд анхаарлаа хандуулж эхэлсэн байгаа. 3-р сард Google-ийн толгой компани Alphabet-ийн охин компани DeepMind AI-ийн бүтээсэн AlphaGo машин гоо дамны хамгийн шилдэг тоглогч Lee Sedol-ыг 4-1-ээр буулган авсан байгаа. За өөрөө та бүхэн технологийн салбарын анхаарлаа татсан компани мэдээллийг төгөлдөр хүрэх гэж байна. За Apple компани автомат жолоодлоготой автомашины төлөвлөгөөгөө танилцууллаа. За компанийн зүгээс анхудаага автомат жолоодлоготой автомашины үйлдвэрлэлд хөрөнгө оруулах болсон гэснээр билэгдэж байгаа юм. За Apple компани бүтээгдэхүүн хөгжүүлэлтийн хэлтсийн захирал Стив Кеннер автомат жолоодлоготой автомашины туршилтын талаар холбогдох байгууллагад 5 хуудас захидлыг бол бичсэн байгаа. Тэрээр захидлаа өмнө байгуулагдсан үйлдвэрлэгчид болон за энэ салбарын чиглэлд оролц шинээр оролцогчдын хувьд бол аль аль нь тэгш эрхтэйгээр өрсөлдөөнд оролцох ёстой гэдгийг бол уриалж байгаа юм а. За Nintendo компани брэнд болсон тоглоом Mario-гийн iPhone зориулсан албан ёсны хувилбар Super Mario Run тоглоомыг Apple Store
байрлууллаа. За 9-р сард Apple-ийн шинэ бүтээгдэхүүн танилцуулах арга хэмжээний үеэр Nintendo компани анх удаага iOS үйлчилгээ систем зориулсан тоглоомыг хийж байгаа тухайгаар мэдгэж байсан. За Nintendo-гийн лицензийг авч Niantic компани хөгжүүлсэн Pokémon Go тоглоом энэ зун гарснаас хойш анх удаа 12-р сард томоохон шинжилгээ хийсэн байгаа. За ингэснээр сүүлийн үед бас огцон буураад байсан хэрэглэгчдийг эргүүлэн татах зорилгыг агуулж байгаа юм байна. Тэрэм Amazon компани анх удаа дроноор хүргэлт хийж чадлаа. Онлайн худалдааны Amazon сайт хэрэглэгч захиалга өгснөөс хойш илгээмжийг дроноор тээвлэн 13 минутын дотор Кембрижд хүргэж чадсан байна. За дроныг нислэгийн өндөр нь 122 м байсан. За мөн энэ хүргэлтийн бүхэл явцыг харуулсан видео бичлэгийг олон нийтэд татсан байна. За мөн дроны нислэгийг автомат тохируулах дээр тавьсан GPS-ээр зайга баримжаалсан нэлсэн байгаа. За хамгийн ихдээ 2.7 кг жигтэй ачаг тээвэрлэх боломжтой байна. За дроныг хүргэлтийг ашиглаж байгаа гол шалтгаан нь хурд байгаа. За Amazon Air үйлчилгээний бүх захиалгыг 30 минутанд хүргэх зорилготой байна. За туршилтын хүргэлтийн үйлчилгээний цар хүрээг ойрын саруудад тэлэхээр зорж байна. Харин тэгвэл дотоодд Mobicom Networks буюу MobiNet компани 8-р сард харилцаа холбооны зохицуулах орооноос зарласан тусгай зөвшөөрөл олгох тендерт ялж IPTV үйлчилгээний тусгай зөвшөөрлийн гэрээгэ байгуулсан юм а. Гэрээний дагуу 1 жилийн дотор дид бүтцийг байгуулж үйлчилгээгээ эхлүүлэх ёстой. Уг үйлчилгээг одоогор зөвхөн нийслэл хотод байгуулахар төлөвлөж байгаа гэж компани удирдлагууд мэдгцэн. За 2015 оны эцсийн байдлаар улсын хэмжээнд телевизийн олон сувгийн үйлчилгээг ашиглаж байгаа 726 мянган хэрэглэгч байгаагаас 168,000-ыг буюу 22.4%-ийг нь IPTV үйлчилгээний хэрэглэгч бүрдүүлж байсан гэж салбарын агентлаг мэдгдсэн юм. Энэ оны ихний 3 улирлын байдлаар шуудан харилцаа холбооны салбарын орлого 533.1 тэрбум дөрөв байсан талаар харилцаа холбооны зөвсөл хороо мэдээллээ. Энэ 4.8% өссөн үзүүлэлт болж байгаа. Задлаад харуул интернет үйлчилгээний компаниудын орлого хамгийн их буюу бараг 2 дахин өсч 83.9 тэрбум дөрөв болжээ. Зөвхөн холбооны компаниудын орлого салбарын нийт орлогын 71.8%-ийг бүрдүүлсэн талаар мөнгө статистик тусгаж өгсөн байна. Улсын хэмжээнд нийт 3,588,000 орчим үүрэн утас хэрэглэгч бүртгэлтэй байжээ. Unitel Group утасгүй интернетийн дараа үеийн технологи 4G-г орон даяар нэвтрүүлсэн 3 хот 19 аймгийн төв 312 сумыг багтаан нийтдээ 334 суурин газарт өндөр хурдны 4G үйлчилгээг авах боломжтой болсон байгаа. 4G үйлчилгээг орон даяар нэвтрүүлэхийн тулд нийт 80 тэрбум төгрөгийг зарцуулсан гэж Unitel компани мэдгдэж байлаа. Утасгүй интернетийн 3G үйлчилгээг нэвтрүүлэхийн тулд 9 жилийн зарцуулж байсан бол 4G технологи нэвтрүүлэхийн тулд ердөө хагас жилийн зарцуулсан нь мөн онцолж болох арга юм. За гар утас хүм болгонд байгаа нь болох нэлийн давуу тал болсон л да. Тийм учраас ерөнхийдөө e-commerce бол нэлийн хөгжих гол суурь нь бол тавигдсан байгаа. Ирээдүйд бол угаасаа e-commerce-ийн хөгжил бол угаасаа улам илүү хурдсан. Яг e-commerce гэж жийж яахгүй бах зүгээр л энгийн худалдаа авалт хийж байгаа гэж. Одоо бид нэр бол нэг жоохон тийм exotic өвөрмөц юм шиг хүмүүсүүд санагдаж байгаа. Гэхдээ ирээдүйд болохоор ерөнхийдөө тийм өвөрмөц юм шиг санагдахгүй байх зүгээр л байдгаар асуудал болох байх гэж бодож байна. Зөв бидний хамгийн том зорилго бол мэдээж гадагшаа гарах. Сүүлийн үед манай Монголд ялангуяа энэ уул уурхайн бүтээгдэхүүнээр бид нар хол явахгүй байна гэдэг хандлага бол нэлээд их ажиглагдж байна л да. Тэгээ нөгөө толгой тархинд тархиндах оо мэдлэгээ ашиглаад бүгдээрээ гадагшаа гарахын зүйтэй гэдэг стартап ивэнтүүдийн тэнд одоо их айгүй их явагдаж байна те. Тэр болгон дээр яригддаг юм үндсэндээ л бид нар экспортын бүтээгдэхүүнтэй болох л гэж ярьж байгаа. Тэгээ манай стартапуудын тухайд бол яа харахгүй нэг одоо нэг амжилтын түүх буюу нэг компани ингээд гараад амжилттай явах одоо яг тэр зүйл айгүй хэрэгтэй л байгаа юм болоо гэж бид нар харж байна л да. Тэгээ өнгөрсөн 100 одоо бид нар Казахстантай нэг 5-6 сая долларын гэрээ хийсэн байгаа Казахстан улстай. Тэнд чи дистрибьютор компанитай болсон. Тэгээд одоо нэг сард нөгөө Казахстанаас хүмүүс маань Монголд ирнэ. Тэгээ ирээд бид нар бол одоо яг нийлүүлэлтийнхаа хуваарийг тохироод тэгээ тэр компани маань одоо шилдэт Казахстанд нөгөө 6 хотод 6 салбартай тийм байгууллага. Тэгээ яг аль хотууд нь одоо яг аль хотод нь төрүүлж явах уу энэ гэдэг ч юм уу тиймэрхүү тактикийнхаа юмуудыг хоорондоо ярилцаад тэгээд нийлүүлэлтийнхаа хуваарийг тохироод бидний төлөвлөж байгаагаар ирэх 3 сараас бараг л одоо экспортод гараад эхлэх болов уу гэж бодож байна. За миний хувьд бол програм хангамжийн хөгжил бол угаасаа юм глобал зах зээл, ерөнхий зах зээлээс нь аваад үзвэл маш хурдтай өндөр асар том
болж штэ тийм ээ. Энийг бол би маш эргээр харж байгаа. Манай улсын хувьд бол хамгийн том нэг л асуудал байна. Сая дурд галт дурдаад өнгөрлөө. Хууль бас програм монгол, програм монгол үн өртөггүй байдгийн гэсэн энэ ойлголтыг одоо эвдэж энэ бол оюуны өөр асар өндөр үн өртөгтэй гэсэн үнэн нэ үнлэмжийг авчрах хэрэгтэй. Тэгэхгүй цагт энэ чинь хөрөнгө оруулалт орохгүй штэ. Ягаад гэвэл та нар та бүхний хийсэн юм чинь маш өндөр одоо өртөгтэй, үнцэнтэй ийм нэмэн өртөг шүн гэсэн өндөр технологийн инновацийн бордуучудаа гэдгийг одоо хэрэглэгчид олон түмэн бүлээн зөвшөөрөөгүй байхад энэ чинь одоо хөрөнгө оруулж байгаа хүн жишээлбэл яаж зарах вэ? Яаж үнэлэх вэ? Ингээд энэ асуудлаас болоод л энэ жижигхэн асуудал энэ салбарыг одоо гацаанд оруулж байгаа гэж би хардаг. Хэрвээ тухайн програмыг албан ёсоор нь хэрэглээд зах зээл маань түрүүн хэлсэнчлэн цэвэр тий? Арай цэвэр байсансан болвол одоо хөрөнгө оруулалтыг би бол нэг том асуудал гэж бодохгүй байна. Энэ дээр бол хөрөнгө оруулалт орж ирнэ. Магадгүй програм одоо зохиогч ирэхэ барьцаан тавиад хөрөнгө оруулалт авдаг тийм жишээ манайхан бол нэг хэсэг их ярьсан шүү дээ. Тийм болгоё гэж. Гэтэ тэрийг хүчээр гэж болохгүй. Хэцүү шүү дээ. Зах зээл дээр тий. Тэгэхээр яаж хийх ёстой гэвэл энэ үнлэмжийг нь унчаад байгаа шүү. Хууль усаарыг бүр унагчаад байгаа. Тэр үнлэмжийг нь хууль ёсны болгоод оруулаад ирэх юм бол энэ дээр бол би хөрөнгө оруулалтын үед бол нэг асуудал гэж боддоггүй. Боломж болоо. Тий. Зах зээлийн хувьд ч 3 сая хүнийг би баг гэж үзэхгүй байна. Дэд технологийн салбарын түүхэнд дөрөвт бичигдэх үнийн дүн бүхий хэлцэл энэ онд хийгдэж дууссан. Зарлагдаад хагасжилч бодлого шийдэгдсэн хэлцлийг дараагийн хэсэгт мөн онцлох болно. За мөн хөтөлбөртэй хамт байснаар виртуал орчин буюу VR төхөөрөмж эрүүл мэндийн салбарт хэрхэн ашиглагдаж байгаа талаар сонирхолтой сурвалжлыг хүргэх болно. Иргэд олзъя. Энэ жил технологийн салбарын хамгийн анхаарал татсан үйл явдлууд юу байсныг хамтдаа харъя. Apple компани болон Америк нэгдсэн улсын холбооны мөрдөх товчоо хоорондын шүүхийн маргаан өмнө нь байгаагүй үйл явдал боллоо. Ухаалаг төхөөрөмжлөр хадгалагдсан үгдлийг хувь сахиулах байгууллагуудад өгөх нь хэрэглэгчийн нууцад халдсан хэрэг болно гэсэн байр суурь дээр Apple-ийн гүйцэтгэх захирал Tim Cook бац зогссон. 2 сар үргэлжилсэн маргааны эцэст холбооны мөрдөх товчоо 3 дахь талын тусламжтайгаар сэжигтний утсанд нэвтэрсэн юм а. Иймээс нэхэмжлэгч тал зарга буцаан авсан. Технологийн бусад компаниуд ч мөн Apple-ийн байгаа мөн тухайн үедээ илэрхийлж байна. Тэгвэл утасгүй технологи өргөн хэрэглээнд нэвтрхийн хэрээр ухаалаг утасны хоёрдогч том тоглогч Apple компани iPhone 7, 7 Plus утсуудад чихвчний 3.5 мм-ийн оролтыг авч хайсан. За нэмэлт хэрэгслүүдийн үн харьцангуй өндөр байгаа нь худалдан авагчдын дургуутлыг хүргээд байгаа. Цаашид ухаалаг утасны хамгийн том компани Samsung 90 он танилцуулах Galaxy S8 утас нь 3.5 мм-ийн чихвчний оролтгүй болж магадгүй гэсэн мэдээллийг мөн дотоод их сурвалжууд өгч байгаа юм. За Samsung-ийн Galaxy Note 7 утас зах зээлд хамгийн шилдэг утас цолыг үртэхэд тун ойрхон байсан ч за дизайны алдааны улмаас 9-р сард цэник хураагуур нь хэд халж гал давтаж эхэлсэн байгаа. Компани бүтээгдэхүүнийг зах зээлээс эргүүлэн дуудаж хоёр дахь хувилбарыг нь гаргасан ч энэ нь тусалсангүй. Цэник хураагуур дахин согогдсоны улмаас Galaxy Note 7 утасыг нэг мөсөн хаях шаардлагатай болсон байгаа. Samsung-ийн хувьцааны ааш уг одоо утас судалдаанд гарсан 4-р сараас ёроолын цэгтээ бол 10% суларч байсан бол улирлын дүнгээр бол 7.2% өсөд байна. Тэгвэл нийгмийн сүлжээний Twitter шиг хүчтэй компани Америк нэгдсэн улсын сонгуулийн компанид ажлын үеэр байхгүй мэд санагдаж байсан ч гүйцэтгэх захирал Jack Dorsey бүтэн жилийн турш худалдан авахчийг хайсан байгаа. 2015 оны 10-р сар Jack Dorsey үүсгэн байгуулсан компанид иргэн ирснээс хойш уг платформыг идэвхтэй ашигладаг хүмүүсийн тоо ердөө 10 саяар өссөн. Түншлэн удирдлагууд болон харилцагчид нь гэрээгээ цуцласаар байгаа юм. Боломжит худалдан авагчдаар Disney, Google болон Salesforce компаниуд мөн нэрлэгдээд байна. Төлөвлөлтийн нэсэд 2016 онд технологийн салбарт хийгдсэн томоохон хилцлүүд юу байгааг дашнын хөрөх гэж байна. Дашка. Технологийн салбарын энэ оны хамгийн том хилцэл 12-р сарын эхний 7 өдөрт баталгаажсан дэлхийн үн цэнээрээ Apple, Google-ийн араас 3-р бичлэгдэж байгаа Microsoft корпорац мэрэгжлийн хамгийн том нийгмийн сүлжээл LinkedIn-ийг 26.2 тэрбум ам.доллараар хултаа хоруулсан байгаа юм а. Үндэстэн замсан корпорациуд үйл ажиллагаагаа явуулж байгаа олон улсын хууль дүрмд зарагдах ёстой учраас Европын холбоонд тэл дундаа Германы
ярагч улс орнууд, за Герман, Австрия, за Швейцар зэрэг улсад дотоодынхаа нийгмийн сүлжээг интеграцчлах шаардлагатай болсон. Технологийн салбарын хоёр компани идэх хилцэл амжилттай болж байхад өөр хоёр компани хилцэл бүтэхгүй болж эхэллээ. Америк нэгдсэн улсын үүрийн холбооны Verizon компани Yahoo-гийн үндсэн бизнесийн 483 бизнесийг 483 тэрбум ам.доллараар худалдан авахар болоод байсан. Verizon худалдан авах үнэ буулгах боломжийг эхлэх эсвэл Yahoo-г авах хилцлээс нэг мөсөн гарахаар зэхэж байгаа талаар мэдгдлээ. Yahoo-гийн 1 тэрбум орчим хүний имейл хаягийг хакдсан тухай мэдээлэл гарсны дараа Verizon ийхүү байсуурай өөрчилсөн байна. 2-р сард хилцэл хийгдснээс хойш Yahoo-гийн хувьцааны ханшаар илэрхийлсэн зах зээлийн үнэлгээд 6.5% бурад байгаа юм. Uber Technology 2016 онд зөвхөн хөлсний унаа дуудах үйлчилгээний компани байхад болсон 60 тэрбум ам.доллараар үнэлгдэх энэ компани хөрөнгө оруулалтын нэг давалгаагаар 3.5 тэрбум долларыг татан төлөвлөсөн байна. Хөрөнгө оруулалтаа жолоочгүй автомашин хөгжүүлэхэд ашиглана гэж илэрхийлээд байгаа. Цаашлаад зөвхөн автомашин бус агаарын тээврийн салбарт Uber-тэй төстэй үйлчлэгийг нэгтгүүлэх юм байна. Жил бүрийн 12-р сард Apple компани өөрсдийн App Store сангаас хэрэглэгчдийн татсан хамгийн шилдэг апуудыг бол нэрлэдэг байгаа. Энэ жил эдгээрийн дотор Оросын албаны улсын компани Prisma App багтсан. Ухаалаг утсаар дарсан зургийг хуучны урлагийн бүтээлмэт болох үн төлбөргүй апийн бүтээгчтэй Ashley Vance уулзсан юм. Оросын албаны улсын хүчрэх бодлого оюуны бүтээлүүдэд тод туссан байдаг. Үүн нэг тод шиг бид энд байгаа галерейгээс харж болно. Энд Оросын хамгийн алдартай уран бүтээлчид бүтээлээ дэлгэсэн. Надад нэг бодол өөр ирэхгүй төрлөө. Урлаг гэж чухам яг юу юм бол? Бид үзэгдлөө эсвэл бодол санаа юу? Нөгөө талаас нууцлаг атлаа харь ертөнцийн гимээр утаг агуулга нэгдэж цоошин бүтээл төрж байна уу? Хоо, энэ бүтээлийг хараач. Харин би энэ аппликейшн ямар зориулттай гэдгийг мэдмээр байна. Энэ аппликейшн ямар ч маргаангүй 5 удаа авна гэдэгт итгэлтэй байна. Үүнийг Prisma гэж нэрлэдэг. Алексей Мозенко бүтээсэн юм. Тэрээр зургийг компьютерийн аргаар боловсруулж засварлан музейд тавигдхууц гайхамшигтай ид шид ашиглажээ. Энэ бүтээлийг Александр Экстер зурсан. Зураачийн бүтээлтэй төстэй функц таны аппликейшнд бий юу? Байлгүй яах вэ? Манай аппликейшн байдаг Gothic функцтэй төстэй юм байна. Prisma голчлон юун дээрээ илүү анхаардаг вэ? Жишээ татвал өнгөний сонголтоо зөөхийг мөн хэлбэр дүрс. Тухайлбал энэ тойрог дүрсийг зөв гаргахад анхаарна. Харин үүний дараа зургийнхаа бүтцийг илүү сайжруулад scratch дээр дахин шинээр зурна гэсэн үг. Энэ оны ихэр Prisma өдөрт 2 сая удаа татагдсан байна. Тус компани компьютерийн өргөн цар хүрээний сүлжээ ашиглаж агуу уран бүтээлчдийн бүтээлийг судалдаг байна. Үүн дээрээ тулгуурлаад зургийг цоошин болгож зурдаг. Харин бусад зург хуурдаг функц үүний дэргэд яг л давсгүй холтой адил. Тэд өнгө өөрчлөх төдийхнөр харагдах үнцгийг л өөрчлөхийг хүсдэг юм аа. Урлагийн бүтээл гэмээр энэ зүйлийг хэрхэн яаж гаргаж байна вэ? Бидэнд хэлбэр загвар оруулсан нэг л зураг байх тангалттай. Пикассо шиг аваад тийм ээ. Дараа нь энэ олон энгийн зургууд дээр Пикассо ашиглаж хуурна. Урлаг биллээ олжээ. За 2016 он технологийн салбарын хувьд VR, drone, messaging app-аар дүүрэн жил байлаа. Тэгвэл 2017 онд бидний юу хүлээж байна вэ? Хөтөлбөрийн дараагийн хэсгээс эрх оны технологийн салбарын төлөвийг хүлээ аваарай. Хөтөлбөртэй хамт байгаад баярлалаа. За Шинэ Зеландийн зохион бүтээгч технологийн дэвшлиг ашиглан хөдөлгөөний чадвараа алдсан хүмүүс хөлдөөрөө дахин босох боломжийг олгож байна. Эрүүл мэндийн шинжилгээ ухааныг технологийн салбартаа хослуулах шин төвшний технологийн талаас сурсахыг хүлээн авна.
Ричард Литл нь Шинэ Зеландийн хамгийн алдартай чинээлэг зохион бүтээгчдийн нэг. Дэлхий дээр Рексийн дэмжлэгтэйгээр амьдралаа дээшлүүлж чадах 5 сая хүн бий. Тэрээр Rex Biotech-ийг үүсгэн байгуулсан 2 инженерийн нэг нь юм. Миний хамгийн дотн найз мультипл сериозор өвчилсэн. Тэгээд л би найздаа чамд ирээдүйн дугуйт дээр робот хөл хийж өгнө гэж амласан. Би далхаж, санал дээр сууж, тогтвортой зогсож чадах робот хөл бүтээхийн тулд 4 жилийг гаражт өнгөрөөсөн. Бид зоригтой хүрч чадна гэдэгтээ хизээж эргэлзэж байгаагүй. Рексэн өвчнөд өөрийнхөө биеийг даах боломж олгодог энэ төрлийн цорын ганц төхөөрөмж. Энэ давуу тал нь нугасны гэмтэлтэй хүмүүст хөлдөөрөө дахин зогсох боломжийг олгож байгаа. Хэрэв чиглүүлэгчийг урагш түлхвэл нэг алхам урагшлана. Гараа салгахгүй бол урагш алгасаар л байх болно. Энэ улаан товч ямар учиртай вэ лээ? Гэнтийн тоормос. Хэрэв байдал бичлээ гэж бодвол улаан товчийг дараарай. Хэрэв урагш дараад тавьбал чиглэлийн дагуу хазаа юм. За за. Үнэхээр итгэмээргүй юм. Яг л өөр хүний гутланд орчихсон юм шиг сонир мэдрэмж төрж байна. Эргээд Майкл Джексон шиг бүжгэлэндээ. Энэ бол Жерард. Тэрээр автомашины ослоор 2 хөлөө алдсан. Харин одоо Рексийн ажилчин бас үйлчлүүлэгч, мөн бүтээгдэхүүн туршигч болжээ. Өдөрт хэр удаан ашиглаж байна да? Нэг цам орчин байх. Туршиж үзээд нэлээд хэдэн хоног өнгөрч байгаа. Аюулгүй, айс ясанд гэмтэл цуралгүй. Тэрэгцэрт удаан суул, яс шагширч байгаа нь мэдэгддэг. Мөн айс зүйл идэг гэмтэх аюултай. Харин алхаснаар энэ асуудлыг шийдэж болдог. Хөлөө жигээл гэрийнхэн дэргэд баарнд орж цангаагаа тайлсан. Тавирын дэргэд зогс хориог виски шимжлэнгүүлсэн шүү. Баарныхан хэрлэж үсгийг хүссэн бах та. Мэдээж. Тэгвэл тусаа хөтөлбөрийн энэ хэсэгт технологийн салбарт 2016 оныг ямар хүлээлтээр ухтаж байсныг иргэн харъя. За салбарын 800 удирдах албан тушаалтан мэрэгчлэнүүдээс ирэх 10 жилийн дотор биелэг технологийн хамгийн том өөрчлөлт юу байж болох талаар асуухад зорилцогчдийн 10 хүн дутмын 9 нь хувцас өмсөж байгаа хүмүүсийн 10% нь интернетэд холбогддог хувцсыг хэрэглэнэ гэж хариулсан байна. За 2025 он гэхэд биелэг боломжтой технологийн дэвшлийн жагсаалтад за эмзүүч робот, 3 хэмжээс принтерээр хэвлсэн автомашин болон бусад өргөн хэрэглээний бүтээгдэхүүн нууд багтаж байгаа дэлхийн эдийн засгийн чуулганы технологийн эргэлтийн цэг нийгмийн нөлөө тайлангаас гарч байна. За Android Wear болон WatchOS үйлчилгээ системтэй зөв чиглэлэг төхөөрөмжүүд өдөр тутмын хэрэглээнд худалдаанд гарснаар интернэтэд холбогдсон хүмүүсийн тоо мөн нэмэгдэж байгаа. Ирэх 10 жилийн дотор интернэтэд холбогдсон мэдрэгчийн тоо 1 их найдад хүрнэ гэсэн тооцоог мөн гаргасан байгаа. За 3 жилийн өмнө бүгд найрамдлын ард улсын эмчнэр бас нурууны гэмтэлтэй хүүхдэд зориулж 3 хэмжээс принтерээр нурууны үеийг хэвлэн амжилттай шилжүүлэн суулгасаа гэж Popular Science дэлж байсан. Энэ нь гурван хэмжээс тэмдэгчийг зөвхөн энгийн хэрэглээний бүтээгдэхүүн, цахилгаан хэрэгсэл, хоол хүнс хэвлэхээс гадна мөн анагаах ухааны салбарт ч гэсэндэ ажиллах боломжтойг харуулж байсан юм а. Тэгвэл ирэх 2017 онд ямар технологийн салбарын чиг хандлага болон ололтуудыг хүлээж байгаа гэдэг би докторбигийн нэгт хүрэх гэж настай хамт дуяа байна. Дуяа. Тэгэхээр 17 онд хувь хэрэглэгчдийн хувьд юу хүлээж байгаа сонирхолтой технологиуд юу байна гэж харж байна? Тэр мэдээж 2025 оны хүлээхгүйгээр бидний хувьд бас эргэжил шинээр нээлт хийж бидэнд хүрч болохоор мэдээж яг хэрэглэгчийн төвшний шин технологиуд бол нэлээд байгаа. Мэдээж Samsung компани зүгээс бол эргэжил буюу 2017 он нугалдаг ухаалаг гар утсаа зах зээл гаргана гэдгийг бол компани зүгээс аль биесээр илэрхийлээд байгаа. Гэхдээ цаг хугацааны хувьд магадгүй яарснаас шалтгаалж энэ жил гаргасан алдаагаа давтахгүй байх нь компани хувьд бол мэдээж маш чухал асуудал гэдгийг энд онцлох хэрэгтэй байна. За үүнээс гадна 2000 гаруй төрлийн хоолыг яг мэрэгжлийн тоогоч хийсэн мэтээр яг тэдний цэсний дагуу
хөтлөдөг ийм робот бас зах зээлд гарч магадгүй гэсэн ийм хүлээлттэй байгаа. За энэ нь дээр зоогийн газрын салбарт маш том дэвшил болно гэж харагдаж байгаа. За гэхдээ нөгөө талаас бас зах зээлийн зүгээс баггүй эсэргүүцэлтэй тулж байгаа ийм шин нээлт болж магадгүй байна. За мэдээж 2016 онд ч гэсэн яг бүх төрлийн салбарт роботууд бол мэдээж маш их одоо түгээмэл нэвтэрсэн байгаа. Аль хэдийнэ бидний хөдөлмөрийн зах зээл дээр байгаа зарим ажлын байрыг роботууд орлоод эхэлсэн гэдэг утгаараа бас тодорхой хэмжээгээр тоогооч нар ч гэсэн эргэжил тодорхой хэмжээний эрсдэлд орж магадгүй байна гэж харж болохоор байгаа. За олон улсын хэмжээнд зөвхөн технологийн салбарт гэлтгүй яг дэлхийн нэтээр явагдаж байгаа нэг санаачлага бол мэдээж сэргээх эрчим хүчийг дэмжих санаачлага байгаа. За үүнтэй холбоотойгоор тулгардаг нэг сорилт нь бол сэргээх эрчим хүчийг боловсруулахад одоо хэтэрхий өртөг өндөртэй байна гэсэн юм шүүмжлэл өгдөг. Тэгвэл 2017 оноос нарны эрчим хүч маш хямдхан болж магадгүй байна. За тодруулах юм бол 1 ватын эрчим хүч гарах нарны хавтангийн зардал өрдөө 1.7 Америк доллар болж буурна гэсэн тооцоог салбарынхан гаргаж байгаа юм байна. За үүнтэй зэрэгцээ бас дэлхийд дахин цахилгаан авто машины борлуулалт яхааргүй нэмэгдэх төлөвтэй нь 4.6 сая хүрнэ гэсэн юм тооцоог бол зах зээлийн шинжээчдийн зүгээс бол гаргасан ба. За интернетийн урсгал бол мэдээж өдөр бүр минут секунд тутамд нэмэгцээр байгаа. Тэгвэл 2017 онд дэлхийн хэмжээнд нийт интернет хэрэглээний урсгал 110 эксабайт буюу 10.19 зэрэг байтад хүрэх төлөвтэй байгаа юм байна. За энэ хугацаанд гар утсаар дамжуулан интернетэд холбогдох урсгал 6.5 эксабайтад хүрэх төлөвтэй байгаа. За энэ чухалаа дэлхийн нийтэд мэдээж интернет хэрэглэж байгаа интернетийн хэрэглэгчдийн тоос дагаад өснө. Тэгэхээр шинжээчд хийж байгаа сулхагаар бол нийт интернет хэрэглэгчдийн тоо 3.3 тэрбум болно гэж олон улсын цахилгаан холбооны холбоо тооцоолсон байна. Дуу тэгэхээр дотоодод эх хонд болохоор хүлээгдэж байгаа сонирхолтой онцлог үйл явдлууд юу байгаа вэ? За юуны юм энэ жил шинээр нэвтрсэн 4G үйлчилгээ интернетийн хүртээмжийн хамар хүрээ нэмэгдэх болов гэсэн хүлээлттэй байгаа. Мөн дотоодын IPTV-ийн зах зээлд бас шинэ өрсөлдөгч орж ирж магадгүй байна. MobiNet компани IPTV үйлчилгээний эрхээ ол авсан байна. Ингэснээр 2017 оны 7-р сард үйлчилгээг нэвтрүүлэх үүрэг хүлээгээд байгаа. За үүнээс гадна дугаартайгаа шилжих үйлчилгээний дундын төвийн түлхүүр гардуулах үүрэгтэй байгаа эрхчил хийх болов гэсэн хүлээлттэй байна. Гэтэ одоогийн байдлаар бас тодорхой тав хараахан гараагүй байна. Баярлалаа Дувэ. Та бүхэн 2017 онд одоо болохоор хүлээгдэж байгаа гол мэдээллүүд бол технологийн дэвшлүүдийг хүргэлээ. За 2016 онд технологийн салбарт өрнсөн гол шинжилэл мөн 2017 онд хүлээгдэж байгаа бүтээгдэхүүн үйлчлэгийг онцлсон технологийн цаг тусгай хөтөлбөр хөндөрлөж байна. Тусгай хөтөлбөрт орсон гол мэдээллүүдийг та манай вэбсайт Bloomberg TV-ийн гэмээс дэлхийн хаанаас ч уншиж үзэх боломжтой санал хамтаасан баярлалаа.